Дурсамж уулзалтын урилга. Нийслэлийн 6 дугаар сургуулийн 1976 оны төгсөлтийн 10-ын А, 10-ын Б, 10-ын В, 10-ын Г ангийн андуу та нарыгаа 50 жилийн ойн баярт хүрэлцэн ирэхийг урьж байна. Сэтгэлд мөнхөрсөн сурагч насаа сууж элээсэн нарсан ширээгээ сургаж заасан эрдэмт багшаа суралцаж явсан эрдмийн ордноо эргээд нэг дурсацгаая. 2026 оны 6 дугаар сарын 6-ны 10 цагт нийслэлийн ерөнхий боловсролын 6 дугаар сургууль дээр уулзацгаая.